Gedor-ийн алах болон цохилтод багажууд хамгийн хүнд нөхцөлд ч тасралтгүй ачаалалтай, ажиллах чадвартай, хүчийг толгойноос бариул хүртэл найдвартай тэсвэрлэнэ. Алхны тухайд хамгийн чухал нь аюулгүй байдал, иймээс Gedor нь түлхүүрийн алах, лантуу, өрлөгийн алах зэрэг бүх төрлийн алах үйлдвэрлэлд ямар ч буулт хийдэггүй. Ялангуяа толгой ба бариулын бат бөх аюулгүй холболтод онцгой анхаарал хандуулдаг Gedor-ийн боловсруулсан Rotband Plus систем нь толгой ба бариулын найдвартай бат бөх холболтыг хангана. Чанар нь ашигласан модноос эхлээд эцсийн бүтээгдэхүүн хүртэл тасралтгүй хяналттай. Gedor нь мөн цохигч, суурьлагч, төвлөрүүлэгч бүх төрлийн цохилтод багаж нь адилхан өндөр стандарт баримтлана. Элч даралтын боловсруулалтаар цутгасан, бүрэн хатуулгийг нэмсэн, цохилтын хэсгийг индукцээр нэмэлтээр хатаасан. Ингэснээр хамгийн өндөр бат бөх байдал болон ажлын аюулгүй байдлыг хангана. Gedor цохилтод багаж нэг их үүсвэрээс, нэг чанар, нэг стандарт Gedor.